За баярлаа. Энэ хууль бол маш чухал хууль байгаа. Монголд ер нь бол хууль бол хангалттай байгаа. А үүнийг дагаад гардаг зохицуулт нь ч гэсэн харьцангуй боломжийн гэж хардаг. А гагцгүй хуулийн хэрэгжилт нь шат шатандаа хангалтгүй байна гэдгийг бол одоо бүх нийтээрээ нэг мэдчихэж байгаа. Чимэд огшин нэг хэлсэн сайхан үг байдаг. Улсын хурал нь сайн хууль батлаад засгийн газар нь сайн хэрэгжүүлээд ингээд хууль шүүхийн байгууллага нь шударга ажиллах юм бол сайхан нийгэм бий болно гэж. Бид нар энд гчнээ сайхан хууль батлаад яг хэрэгжилтэн дээрээ очиод энэ хэрэгжихгүй болвол өнөөдөр улсын хурал ингэж одоо ажиллаад чи яах юм бэ гэсэн одоо ийм бодол төрдгөө. За амьдрал дээр ингээд харахаар хуулийн дагуу хяналт шалгалт хийгээд ах юм. Зөрчлийг арилгах үүрэг даалгавар өгөөд байдаг ч зөрчлийг яаж арилгасан талаар ямар ч одоо эргэх холбоо байхгүй, эргэж шалгадаггүй асуудал байна. За хоёрдугаард асуудал зөрчлийг заавал гомдлоор тодорхойлдог. Гомдол гараагүй бол асуудалгүй гэж хайрцагласан сэтгэхүйтэй ийм одоо хандлага бол орон нутагт ялангуяа маш их байна. Асуудал ярихаар гомдол гараагүй болохоор гэдэг одоо хариугаар ам таглаж байна. За гуравдугаард нь гомдол гарсан ч гэсэн түүнийг одоо бүрэн шаардлагын хэмжээнд хүртэл шийдвэрлэдэггүй, орхитог, танил талаа хамгаалаад мартуулдаг, хариуцлага тооцдоггүй, нөгөө гомдол гаргасан хүмүүс нь залхаад урам нь хураад ингээ орхитог асуудал их байна. За дөрөвдүгээрт нь энэ өгсөн хувилдаж ашиг сонирхлын одоо бүлэг үүсгэж төрийн ажилд ханддаг, за дарга цэргээр яриулдаг, танил талаар хилүүлдэг, ингээ замхруулдаг асуудал байна. За өнөөдөр улсын хурал Монгол улсын 22 оны төсвийн одоо хуулиа баталлаа. Тэгээ түрүүн ярьж байгаа л да засгийн одоо 4 жилийн хөгжлийн хөтөлбөрдөө жилийн төлөвлөгөөндөө хяналт тавина гэдэг. Хамгийн гол нь бидний одоо хяналт тавих энэ ажил бол төсвийн хууль байгаа юм аа. Төсвийн хуулийн хэрэгжилтэнд үндэсний аудитын газар нь хяналтаа тавиад зөвлөмжөө гаргадаг боловч энэ зөвлөмжийг хэрэгжүүлэх тогтолцоо нь өнөөдөр байхгүй байсаар маш олон жил болсон. Тэгэхээр одоо энэ улсын хурлын хяналт шалгалтын тухай хуульд энэ тогтолцоо яг бүрэн үнцээрээ бий болох уу гэдэг асуултыг би асууж байна. Өөрөөр хэлбэл төсвийн хуулийн хэрэгжилтэнд тавьсан аудитын хяналт шалгалт түүний зөвлөмж нь эргээд хариуцлага тооцдог тэр тогтолцоог бий болгож болох уу? Төсвийн хуульд ямар нэгэн байдлаар хариуцлагагүй хандсан этгээд болоод одоо улсыг хохироож байгаа энэ асуудал жил жилдээ одоо засагтаад явах энэ боломж үүсэх үү гэсэн ийм асуулт байна. Тэгэхээр л за ажлын хэсгийн дарга замын орлогын зохиогч гэшүү. Тэгээ барь сайхан гишүүний асуулт бол чухал л да. Ер нь бол хуулийг зайлшгүй одоо биелүүлдэг гол нөхцөл нь юу юм бэ гэхээр зэрэг хянан шалгадаг. Энэ ер нь энэ хууль биелж ийн үү гэдэг. Хянан шалгахын тулд дүн шинжилгээ хийдэг. Тэр түрүүний хэлдэг тэр элдв нотлох баримт цуглуулдаг янз янзын арга хэслүүд. Хоёр дахь том байх хянан шалгасны эцэст яах вэ гэж. Тэрний дараа хоёр арга зам байдаг. Өмнө гаргасан шийдвэрээ нэг бол одоо засал сайжруулах юм бол засал сайжруулдаг. Эсвэл шинээр одоо шийдвэр нэмэлт шийдэл хэрэгтэй бол шийдвэр гаргадаг. За бүр тэр зүй зөксөрөө яг хэрэгжиж байгаа тэр юм дээр үнэхээр тэр санаатаагаар гэдэг юм уу зөрүүд биелүүлээгүй болсууд бол хуулийн албадлах хэрэгэлдэх. Их зүй албадлах. Тэгэхээр хариуцлага. Түрүүн бямц цагт дарга хэлээд байгаа тэр хариуцлага гэдэг юм шиг. Гадны улс орнуудад энэ парламентийн үйл ажиллагааны гол одоо хариуцлага нь юу юм бэ гэхээр засгийн газар тавьж байгаа энэ хяналт түүнийг дагалдсан хариуцлагын асуудал байна. Худлаа жишээлбэл мэдээлэл парламентийн танхимд хэлэх юм бол одоо бидний энэ хуулиар чинь төрийн албаны хуулийн заас хариуцлага зөв тэр эрүүгийн хариуц зөрчлийн хуулийн юм бас гадна тэр эрүүгийн хариуцлага хүлээхэр хүртэл заацсан байж байгаа. Дээр нь бас төрийн албаны хуулиар хариуцлага албан тушаалсан чөлөөлөх гэдэг юм. Тэгэхээр бид энэ хяналтлах тухай хуулийнхаа араас дандаа юу хийсэн бэ гэхээр байнгын ороож тэр энэ хяналтлах төр хорон дээр ч бай, нэгдсэн уралдаан дээр ч бай дандаа хариуцлага хүлээх асуудлуудыг дагалтуулж хийсэн байж байгаа. Одоо жишээлбэл та бидний асуулт асуулган дээр хугацаа хожимдуулаад өгдөг шүү дээ гişүүд. Гişүүд ингээд асуулт тавьчихдаг асуу. Одоо тэгвэл бүр хугацаа хожимдуулах юм бол тэр асуултэд нь төрийн албаны хувьд заасан хариуцлага хүлээлгэнэ гэж заагдсан. Ингээд өмнөхөө бодвол бид бүр асуултаасаа эхэлж байгаа шүү. Асуултаасаа эхлээл хайн хандаад хожимдуулаад ингээд байх юм бол чи хариуцлага хүлээнэ гэдэг. За тэгээ улсын хурлд яах юм бэ гэхээр бүр том утгаараа засгийн газарт ингээд байхад хариуцлага хүлээлгэх асуудлаар засгийн газрын бусад байгууллагууд төр тогтоол гаргана гэж байна.
хариуцлага хүлээх асуудлуудаар. Одоо бидний зарчмын зөрүүтэй санал дээр хариуцлага хүлээхээр тогтоол гаргана гэж ингэж өөрчилж орж ирж байгаа юм би. Ингээ ирэхээр хүнд ерөөсөө бидний парламентын хийлэгдэг юм болвол хуулиа биелүүл гэж бид шаардна, шахна, хянана. Тэгээ болохгүй бол бид алавтна. Алавтна гэдэг нь хариуцлага хүлээлгэн. Хариуцлага хүлээх нь албан тушаалаас чөлөөлөн цаашлаад тэр эрүүг үйлдэлтэй байх юм бол холбогдох тэр үйлдэлээрээ тэр холбогдох байгууллагын шалгаа тэр эрүүг авьсгал татах хэрэгтэй. Энэ юмруул одоо эрхцүү төрийн гол агуулга бол энэ шүү дээ. Хууль биелүүлдэг гол дээдлдэг соёл нь бол юу юм бэ гэхээр тэр соёлын хооронд юм аа биелүүлж одоо хуулиа зохисоор биелүүлж чаддгүй дадал чадварт чадваргүй тийм хүмүүсийг бол зайлуулдаг, шахдаг, хариуцлага хүлээлгдэг, сольдог. Энэ механизмыг бол таны хэнэн шалгах энэ хуулийн одоо гол агуулга бол энэ лүү орж байгаа маа. Түрүүн тэр парламентын бусад улсуудын юмтай хоёул юу яагаад вэ? Янз янзын юм холиод байна гэж байгаа асуудал төр бол ерөөсөө энэ бол Германд ч бай, Оросын холбооны улсад ч бай, Америкт ч бай, одоо Британд ч бай, Италид ч бай, Францад ч бай энэ бүгд энэ шалгалтууд хийж байгаа. Японд ч бай, Өмнөд Лонгост ч бай. А бид бол түрүүн хэлсэн шүү дээ. Бид бол энэ манай гишүүд өмнөх нь хэллээ бас. Бид бол энэ ажлаа бол их муу эсэ учраас түрүүн сая их хурлын даргаа хэлсэн үг ч юм. Хууль хэрэгждэггүй гэдэг ийм яриач одоо 30 жил явдлаа шүү дээ. Хууль өөрөө хэрэгжихгүй шүү дээ. Ер нь зүйн бол хууль хэрэгждэггүй гэдэг яриач буруу. Хуулийг биелүүлж явах хэрэгтэй. Хуулийг хэрэгжүүлж явах хэрэгтэй байхгүй. Тэрнээс хууль гэдэг амьгүй юм өөрөө хэрэгжнэ гэж бол байхгүй. А тэгэхээр энэ хууль хэрэгжид хуулийн биелэлтийг Монгол улсын одоо их хурлын өмнө Монгол улсын ерөнхий сайд хариуцна гэд үндсэн хуулинд бичсэн байна. Хэн ашлах төр хороо гэдэг бол би олон ашиг тусын хэлэхгүйгээр хэлэхэд энэ бол одоо манай зарим хүн хэлдэг шүү дээ. Дууг нь бол яг нарийндаа бас парламентын цөөнхөд өгч байгаа боломж хамгийн том одоо арга хэрэгсэл. Олонхтойгоо уулзраа болох, ярилцах, ард түмэнтэйгээ олонх нь ч За сандгийн баймцагт шүүн тодруулж харуулъя. Хууль зүйн байгаар нэр Улсын их хурлаас энэ хяналт шалгалтынхаа чиг үүрийг хэрэгжүүлэхдээ энэ хуулийн 7-р зүйл дээр хяналт шалгалтыг хэрэгжүүлэх тогтолцоо гэдээ орцсон байгаа. За улсын их хурл хяналт шалгах бүрэн эрхээ хэрэгжүүлэхдээ шаардлагатай гэж үзэх юм бол төрийн аудитын байгууллага Монгол банк үндэсний статистикийн хороо санхүүгийн зохицуулахаар хүний эрхийн үндэсний комисс төрийн албаны зөвлөл зэрэг шаардлагатай байгууллагууд гэдэг юм хараат тус одоо хяналт шалгалт явуулах байгууллагад төшөлдж оролцуулж болно гэдээ орцсон. За мөн одоо төсвийн хяналт гэдээ тодорхой төсвийн одоо хяналтын сонсголыг тодорхой бас бүлэг орцсон байж байгаа. За мөн одоо төсвийн хяналтыг хэрхэн яаж тавих вэ? Гэт 4-р бүлэг 21-р зүйл дээр төсвийн хяналтыг тийм үү одоо шаардлагатай гэж үзэх юм бол үндсэндээ Монгол улсын нөгөө хөгжлийн бодлогын бичих баримтуудад нийцээгүй одоо төсвийн хүрээний мэдээлэлдээ нийцээгүй иймэрхүү төсвөл өргөн барьсан тохиолдолд төсвийг одоо буцаах. Урд нь бол одоо өргөн барьсан төсвийг буцаах зах зээл байхгүйсэн бол энэ нь хяналт өмнө өрчилж хяналт шинжилгээ хийж үзээд дүн шинжилгээ хийж үзээд шаардлага хангаагүй байна гэж буцаах хүртэл зах зээлийн хуулинд орж ирчихэж байгаа. За мөн одоо хэрэгжилтийн явцд нь бид нар яг тийм явц дунд нь хяналтыг төсвийн хяналтыг одоо хэрэгжүүлэх талаар аудитын байгууллагатай хамтраад за мөн улсын их хурлын тамгын газар та хамтраад тийм үү энэ хяналтууд хэрхэн яаж зохицуулах гэдэг нь зохицуулт маш тодорхой орсон байгаа. 24-р бүлгээр төсвийн хяналт гэсэн бүлэг зүйл байгаа. За эрхэм гүшүүн Багагийн Батамар. Шинэ үндсэн хуулинд Улсын хурлын гишүүдийн 1/4-аас доош хүн